Манай түүн Монгол хүний сэтгэлгээнд нийцүүлэн Солонгос хэлний бүх шатны ном сургачдуудыг боловсруулан гаргаж, мэргэжлийн түвшинд Солонгос хэлний анхан шатнаас эхлээд Солонгос хэлний түвшин тогтоох шалгалтын дээд шат хүртэл бүх сургалтуудыг Монгол болон Солонгос багштайгаар байнга эсрэг даван сургалт явуулж байна. Манай түүний багш нар магистр болон түүнээс дээш зэрэгтэй ба Монгол түүний онцлогт нийцүүлэн хичээлийг сонирхолтойгоор явуулдаг. Би нарийн гарц хэл шинжилгээ үргэлжлэлд Солонгос хэлний анхан шатны сургалтанд суудаг. Солонгос Монгол багштай найрсаг 5 дахь ном болон дагалдах CD бус хэрэгслүүд нь ойлгоход маш хүнтэй. 6 сарын дотор одоо топгийн 4-р төсөнд тэнцвүүлжсэн байгаа. Хичээлийн баг цагаараа нэмэлтээр ирж хичээллэх боломжийг олгодог байгаа. Хилээ сенсор сэтгэлэг ханддаг гэж байна. Солонгос хэлнийхээ мэдлийг дээшлүүлэхийн тулд нарийн гарц хэл шинжилгээний хүрээлэнг зорж ирсэндээ баяртай байна. Багш нартай баярлалаа. Солонгос хэлийг зөв суурьтай суралцахыг хүсвэл манай сургалтын төвд хүрэлцээр суралцаарай. Та бүхэн Солонгос хэлийг чанартай зөв суурьтай сурмаар байвал нарийн гарц Солонгос хэлний мэргэжлийн сургалтын төвд хүрэлцээрэй. Та сурч чадвал бид зааж чадна гэсэн уриалгаар манайх үйл ажиллагаа байнга явуулж байна. Манай хаяг 13 дугаар хоолны автобусны буудлын баруун талд байрлах Британий элчингийн баруун хойд талд Могул Sky офисын 5 дугаар давхарт 505 506 дугаар хоног байрлаж байна. Манай утас 9664 9939 8994 9939 таягуудаа залгаарай. Сайн байцгаана уу? Оллоо ТV-тэй хамтран болдог Солонгос хэлний хичээл өнөөдрийг эхэлж байна. Өнөөдрийн хичээлийн сэдэв нь кальциум шийдвэр байгаа. Дагатлаарэ кальциум. Тэгэхээр өнөөдрийн үзэх ёстой нөхцөлийн эхний нөхцөл маань болохоор GUSO гэдэг нөхцөл байгаа. Ийм тулд тэхийн тулд ингийн тулд гэсэн санааг илэрхийлдэг. Тухайн нөхцөл маань үйл үгээрээс холбогдож шалтгаан заадаг байгаа. За бүгдээ яаж орж ирдэг юм бэ гэдэг бүгдээ хамтарцгаая. За эсэг гэрлэж хамаарахгүй шууд холбогддог саран хада. Дагатлаарэ саран хада. Хайрлах шүү дээ. Тэгэхээр саран хадагийн даа байхгүй болоод саран хагийн үеэс хайрлахын тулд када явах гэсэн үг байгаа. Кагийн үеэс явахын тулд солимян хада тайлбарлах гэж байгаа. Солимян хагийн үеэс тайлбарлахын тулд альда мэдэх гэсэн үг байгаа. Айгийн үеэс мэдхийн тулд гэсэн ийм байдлаар илэрхийлэгдэг. Тэгвэл өгүүлбэр донд яаж орж идэг бүгдээ хамтарцгаая. Тонол муугийн үеэс арбайтер 하고 있어요. тонол мууда мөнгө цуглуулах гэсэн үг байгаа. Тэгэхээр тоног муугийн үеэс мөнгө цуглуулахын тулд цагийн ажил хийж байна гэсэн санааг илэрхийлж байна. Мөнгө цуглуулахын тулд цагийн ажил хийж байна. 판사가 되기 위해서 법학과에 진학했어요. шүүгч болохын тулд хуулийн ангид илсэн гэсэн санааг илэрхийлж байна. Тэгэхээр хуульч болох тэда маань болох шүү дээ. болохын тулд 법학과에 진학했어요. 자, тэгэхээр дараагийн 3 дахь хэсгийн харилцаа бүгд хамтарцгаая. 시장에 가면 필요 없는 물건까지 사게 되는 것 같아요. зах дээр очих юм бол хэрэггүй эд бараануудыг хүртэл худалдаж авахар болох юм шиг худалдаж аваад байх юм шиг байна. Одоо аваад ах юмаа гэсэн санааг илэрхийлж байна. 필요한 물건만 사기 위해서 쇼핑 목록을 만드는 게 좋아요. 필요한 물건만 хэрэгцээ 때 параметралал 사기 위해서 худалдаж авахын тулд 쇼핑 목록 одоо дэлгүүр хэсэг үеэрх тэр жагсаалтыг гэж байгаа. Одоо худалдаж авах жагсаалтыг хийх нь дээр байдаг юм а гэсэн санааг илэрхийлж байна. Тэгэхээр өнөөдөр бидний сая үзсэн нөхцөл маань ги 위해서 буюу ингийн тулд тэхийн тулд гэсэн санааг илэрхийлж байгаа маа. Дараагийн хэсэг рүү бүгд хамтаа орцгоё. 마크 씨, 여기에서 다 만나네요. 마크 씨도 이 체육관에 다녀요? 네, 저도 이번 달부터 건강을 위해서 운동을 좀 하기로 했어요. 잘 생각했어요. 건강을 유지하기 위해서는 운동이 최고지요. 네, 그래서 매일 1시간 이상 운동하려고요. 그런데 수진 씨는 언제부터 여기에 다녔어요? 한 6개월쯤 됐어요. 6개월 동안요? 우와, 결심을 하기는 쉽지만 지키기는 어려운데 수진 씨 정말 대단하네요. 마크 씨, 여기에서 다 만나네요. Мак, энд хоёлоо уулзах чинь 마크 씨도 이 체육관에 다녀요? Мак энэ спортын цогцлолд явдаг юм уу? 네, 저도 이번 달부터 건강을 위해서 운동을 좀 하기로 했어요. Тийм ээ.
Би ч гэсэн энэ сараас эхлээд эрүүл мэндэд анхаарахын тулд дасгал хийгэр болсон юм а. 잘 생각했어요. Зүг бодсон байна. 건강을 유지하기 위해서는 운동이 최고지요. Эрүүлэг байхын тулд хийх ёстой хамгийн том зүйл бол дасгал хөдөлгөөн шүү дээ. 네. 그래서 매일 1시간 이상 운동하려고요. Тийм ээ. Тийм учраас өдөр болгон 1 цагаас илүү дасгал хийх гээ. 그런데 수진 씨는 언제부터 여기에 다녔어요? Гэтэ сүжийн хизээний сагуулаад энд явсан юм байна. 한 6개월쯤 됐어요. Нэг 6 сар орчим болсон. 6개월 동안요? 6 сарын турш. 와, 결심을 하기는 쉽지만 지키기는 어려운데 수진 씨 정말 대단하네요. Шийдвэр гаргах амархан ч гэсэн түүнийгээ сахина гэдэг хэцүү шттэ. Сүжийн үнэхээр гайхалтай юм а. 결심의 목적, 시드린 전력. 결심의 목적, 시드린 전력. 건강을 유지하다. 이룰민대 함할х. 건강을 유지하다. 이룰민대 함할х. 나쁜 습관을 고치다. 모조슬라 자석. 나쁜 습관을 고치다. 모조슬라 자석. 좋은 성적을 받다. 산둥아흐. 좋은 성적을 받다. 산둥아흐. 규칙적으로 생활하다. 덕성 힘마이가 힘들어. 규칙적으로 생활하다. 덕성 힘마이가 힘들어. 실력을 높이다. 자돌아 으스크. 실력을 높이다. 자돌아 으스크. 돈을 모으다. 몽크적로다. 돈을 모으다. 몽크적로다. 허러 딸라.